хүүхд хөгжлийн сэдвээр хийж байгаа цуврал подкастын маань ээлж дугаар инхүү хэлж байна. Энэ удаагийн сэдэв бол бага насны хүүхдтэй харилцах харилцааны эерэг аргуудын тухай бид сайхан залуу судлаачтай ярилцсан. За энэ бол Монгол Улсын боловсролын их сургуулийн сургуулийн өмнөх боловсролын сургуулийн багш Өдөр Намжилт манай подкастын зочноор хүрэлцэн ирсэнд баярлалаа. За баярлалаа. Танд болоод нийт подкаст сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргье. За баярлалаа. Хүүхэд бүрт инээмсэглэл бэлгэлээрэй гэж. Хүүхэд бүрт инээмсэглэл бэлгэхийн учир нь юу юм? Энэ харилцааны хамгийн ихний алхам мөн үү? За тийм ээ. Тэгэхээр яг хүүхэд болгонд инээмсэглэл бэлгэлнэ гэдэг нь ерөөсөө харилцааны хамгийн анхны техник байгаа гэж ингэж ойлгох хэрэгтэй. За ерөнхийдөө харилцааны техник дотор энэ инээмсэглэл гэдгийг олон улсад бол тавтай морил гэсэн үгтэй дүйж бас ингэж ойлгодог учиртай юм аа. Тэгээд бас хэлдэг ер нь хүнд ямар нэгэн мөнгө өртөг зарахгүйгээр бусдад бэлгэлж болох одоо энэ үнэт зүйл бол инээмсэглэл юм аа гэж ингэж үздэг. Тэгэхээр бага насны хүүхдтэй харилцаж байгаа хүмүүс, за мөн эцэг эхчүүд, за манай цэцэрлэгт ажиллаж байгаа багш бус ажилчид бол бага насны хүүхдтэй харилцах зайлшгүй тохиолдол бол гардаг. Энэ харилцаанда тэд маань заавал инээмсэглэлийг бол хүүхдэд бэлгэлж яах нь бол чухал юм. Учир нь юу вэ гэхээр энэ инээмсэглэлийн цаана бол тайван байдал давхар явж идэг. Дээрээс нь тухайн хүүхдтэй та инээмсэглэж харилцсан гэдэг нь тэр хүүхдэд маш том хүндэтгэлийг мэдрүүлж байгаа ийм хэлбэр байдаг. Тийм учраас юу гэж зөвлөх вэ гэхээр бага насны хүүхдтэй харилцаж байгаа хүн болгон одоо үнгүй бэлэг гэж нэрлэгддэг инээмсэглэлтэйгээр хүүхдтэй харилцчихвэл энэ хамгийн чухал зүйл юм аа гэдгийг бас зөвлөж хэлмээр байна. Ямар ч үн төлбөргүй хэрнээ хамгийн их сэтгэлийн таашаалыг, хамгийн их итгэлийн таашаалыг төрүүлж идэг зүйл бол инээмсэглэл гэж харилцаанд үздэг шүү дээ. Тэгэхээр хүүхд ч гэсэн тэгдэг байх юм л дээ. Өөдөөс нь хараад инээж байгаа хүн дээр хүнтэй харьцах харьцаа, түнд итгэх итгэл, өөдөөс нь хараад муухай харж байгаа хүнтэй харьцах харьцаа, түнд итгэх итгэл хоёр газар тэнгэр хоёр шиг байдаг байна тийм үү? Тийм, одоо бага насны хүүхдийн нэг онцлог байна. Насанд хүрэхтээс ялгаатай зүйл нь юу вэ гэхээр тэдний оюун санаа, сэтгэл зүрх бол маш мэдрэмтгий, маш эмзэг байдаг. Тэгэхээр бага насны хүүхдүүд бол харилцагч хүнийхээ сэтгэл зүй, гадаад нүүрний болоод биеийн хилэмж, за дуу хоолойны өнгө бүх зүйлийг бол одоо маш нарийн мэдэрдэг юм зүй тогтолтойгоор одоо тэдний маань оюун санаа бол хөгждөг юм аа. Тийм болохоор бид бол энэ одоо хүүхдийн хөгжлийн онцлогийг маш гярхай мэдэрч айл болохоор одоо тэр хүүхдэд эвгүй сэтгэл төрүүлэхгүйгээр инээмсэглэл гэсэн үнгүй зүйлийг л бид нэр ашиглаж харилцаж байгаа нь бол их зүйтэй байгаа юм. Тэгэхээр цэцэрлэгийн багш нар хийгээд цэцэрлэгийн туслах ажилтнууд ер нь л инээл явж ивэл яасан юм? Тийм, яг хөө энийг бол бас ингээ хөвшүүлж болох зүйл гэж ингэж үзэж байгаа юм. Ялангуяа одоо багш бус ажилчид бол байнга хүүхдтэй хамт ажиллахгүй ч гэсэн өглөөний хүлээн авалт, оройн таралтын үед бол хүүхдтэй тааралддаг. Одоо ялангуяа манай одоо цэцэрлэгийн манаач нар бол дөнгөж өглөө ингээд цэцэрлэгтээ ирж байгаа хүүхдүүдийг хамгийн түрүүнд одоо хүлээж авдаг үүдний жижигрүүдтэй ингээд байж байгаа юм. Тэгэхээр яг энэ хүүхдтэй харилцахдаа, хүүхдтэй таарах үедээ бол энийг жаах нь бол их зөв байгаамаа. Хүүхдийг ер нь би боддгийн л да. Яг энэ хүүхэд өөрөө хүүхдийн нүүрэнд инээмсэглэл хэр тодорч байна гэдгээр бас хэмжиж болдог юм шиг. Өөрөөр хэлбэл хүүхэд өөрөө хэр хинээж байна. Энийхтэй хэр их сэтгэл хангалуун байна. Гэдгээр энэ хүүхдийн орчин дахь инээмсэглэлийн хэмжээг бас хэмжиж болохоор юм шиг. Тийм, одоо бага насны хүүхдийн хувьд би түрүүнд хэлдээ насанд хүрэхчдээс ялгагдах хэд хэдэн онцлог байдیں۔ За тэдний тухайд бол гонигсэн зүйл нь шууд илэрдэг биеийн хилэмжээрээ, нүүрний хувирлаараа за баярлсан зүйл нь бас шууд тод илэрдэг. Насанд хүрэхчид бол хичнээн гомдсон ч гэсэн гомдлоо нууж чаддаг. Уйлмаар байсан ч одоо тэр уйлах гээд байгаа тэр сэтгэл хөдлөлөө барьж чаддаг. Хүүхдийн тухайд бол энэ боломжгүй. Яг баярлсан зүйл нь нүүрэн дээр нь маш тод инээмсэглэлээр мэдэрдэг. Магадгүй баярлсан үедээ тэр хэн нэгэн харилцагчаад чанга тэврээд үнсгээр илэрдэг. Тийм учраас бол хэрвээ одоо бага насны хүүхэд
таны одоо цэцэрлэгт хүмүүжж байгаа хүүхдийн нүүрэнд инээмсэглэл тодорчил байвал тэр хүүхэд бол маш аз жаргалтай байна гэж бид нар бол харж болох талтай. Багш дээр ярианаас хүүхдийн эерэг харилцааны хамгийн ихний алхам бол инээмсэглэл юм аа гэдэг хэллээ те. За одоо цаашаа алах юм. За инээмсэглэлээ одоо яах вэ? За инээмсэглэл нь дараа нь бид нар бага насны хүүхдтэй харилцахдаа аль болохоор хүндтгэлийн үг хэллэгээр харилцаж явах нь бол чухал юм. За энэ дээр би нэг жишээ татаад бас өгүүлье гэж бодож байна. Бага насны хүүхдийн оюун ухаан бас ийм тодорхой онцлогтойгоор хөгждөг. Өөрөөр хэлэх юм бол одоо би бүр амьдралд ойрхон жишээ татъя л да. Одоо аяг угаадаг парлон байна те. Парлон бол ямар ч усыг бол шингээж авдаг юм онцлогтой. Тэр ус бохир байна уу, цэвэр байна уу тэр бол ерөөсөө үл хамаарахгүйгээр тэр парлон өөрөө шингээх үүргээл гүйцэтгэдэг. Тэгвэл бага насны хүүхдийн тарих оюун бол яг тэр шингээгч парлон луга адил хөгждөг юм а. Өөрөөр хэлэх юм бол тэр харилцаж байгаа хүмүүсийн харилцаа тэ түүнд илэрч байгаа сөрөг сэтгэл хөдлөл, эерэг сэтгэл хөдлөл одоо тухайн харилцагч хүний ярианд ашиглаж байгаа үг хэллэг бүгдийг нь тэр хүүхэд бол хүүхдийн оюун ухаан бол парлон шиг шингээж авдаг байхгүй юу. Тэгэхээр ухамсаргүйгээр ингэж хүлээж авдаг ийм онцлогтой юм. Тэгэхээр бид нар болохоор яг энэ хүүхдтэй харилцах үедээ маш ийм хүндэтгэлтэйгээр тэр хүүхдүүдтэй харилцах нь бол хамгийн чухал юм байна. Одоо хүүхэд танаас юм асуухад тэрийг үл хайхраад тий одоо тэдэнд бас нэг юм таагүй мэдрэмж төрүүлэхээр одоо ийм хар ярианы үг хэллэгээр за нэг дээрээс ингэж харж ганцаа айстай ярих юм бол хүүхдэд би бол өчүүхэн юм байна, жижигхэн юм байна. Энэ хүн надтай харилцах сонирхолгүй байгаа юм байна гэдэг мэдрэмжийг бол төрүүлдэг байгаа. Тийм учраас аль болохоор хүүхдтэй харилцахдаа хүндтгэлийн үг хэллэг ашиглаад тухайн хүүхдийнхаа хэрэгцээ сонирхол нь юу байна вэ гэдгийг маш нарийн одоо мэдэрч харилцах нь бол хамгийн чухал байгаа. Тийм учраас бага насны хүүхдтэй харилцагч за манай багш тус ажилчид бол хүүхдтэй аль болохоор хүндтгэлийн үг хэллэгээр харилцаж байгаарэ. Тийм. Өөрөөр хэлэх юм бол ингэсэн нь хүүхдийг өөрийнхөө биеийг мэдрэхэд бид нар туслах нь байна тийм. 5 настай болдоо би бол их чухал хүн юм байна. Надтай хүмүүс ингэж харьцдаг юм байна. Би үзэл бодлоо ингэж илэрхийлэх юм байна гэдэгт хүүхдийг багаас нь сургаж идэг байна ш. Тийм. Энэ бол маш чухал зүйл. Яг хүүхэд өөрийнхөө биеийг мэдэрнэ гэдэг чинь би бол хувь хүн юм байна гэдгийг мэдэрч эхлэхийн үе. Тэгээ яг энэ онцлог нь илэрх үедээ бага насны хүүхэд илүүтэй бусадтай харилцах сонирхолтой болж эхэлдэг. Энэ онцлогийг нь мэдрээд л та хүүхдийн асуусан асуултанд цааргалахгүйгээр хариулах тэр хүүхдтэй хүндэтгэлтэй харилцах яг өөрийг нь хүн төвшөнд авч үзэж байна гэдэг нь бол тухайн хүүхдийг өөрийнхөө биеийг ухамсарлахад маш том одоо түлхэц болж өгдөг ач холбогдолтой зүйл байгаамаа. Тэгэхээр хүүхдтэй хүндэтгэлийн үг хэлгээр харилцсан гэдгээс цаашаа явхад ерөөсөө хүүхдтэй харилцах нь их чухал. Харилцан ярилцах нь их чухал. Хүүхдийг ярилцаад ойлгох нь их чухал. Ойлгосноосоо цаашаа яваад хүүхдийг дэмжих нь их чухал. Гэт ингээ харилцааны их олон одоо хэлбэрлэл цаашаа явж байна л да тийм. Тий, яг үнэ. Тэгээд энэ хүүхдтэй харилцаад байна гэдгийг болохоор бид нар юу гэж ойлгох вэ гэхээр тухайн нөхцөлд зөвхөн хүүхдээ асуусан асуултанд л бид хариулаад байна гэдэг ийм өнгөц утгаар бид нар бол харж болохгүй юм. Тэгэхээр энэ хүүхдтэй харилцах энэ явцад хүүхдийн оюун ухаан тарих сэтгэлгээ бол дээд зэргээр хөгжиж идэг ийм онцлог зүй тогтолтой юм аа. Тийм учраас энэ харилцаа гэдэг бол бага насны хүүхдийг хөгжүүлэх одоо суурь элемент юм аа гэж бид нар бас ойлгож болох талтай. Тэгэхээр тамчид хүүхдтэйгээ харилцахдаа маш их нихур байхгүй бол бид нар өдөр тутмын нөгөө өөрийнхөө за миний л хүүхд юм чи яа гэм би тэгэл харилцчихъя. Эсвэл миний л дүү юм чи яа гэм би нүгөө ингээ хэлчихье гэж болохгүй юм ш. Өөрөөр хэлэх юм бол тэр хүүхдийн асуусан асуултанд би юу гэж хариулах юм. Эсвэл энэ одоо тооноор ярьж болох юм уу болохгүй юм. Их л одоо X авахтаа тэгштгэл шиг бодогдоод байна л да надаа. Яг үнэн тий. Энэ дээр би бас нэг яг бодит кейсийг бас өгүүлье гэж ингэж бодож байна. Тэгэхээр энэ яг миний дүүд тохиолдсон зүйл аахгүй юу? Миний дүү өөрөө 5 настай хүүхэдтэй. Тэгээд өнгөрсөн жил яг энэ асуудлыг надад ярьжсэн. Тэгээ хүүхдтэйгээ хамт ингэж орой бүр ядраад гэртээ ирсэн байна л да. Тэгээ гэртээ орё гэсэн чи хүүхэд нь дэлгүүр орё гэд. Тэгэхээр ээж нь болохоор ядарсан учраас болио гэж бүр ингэж
уурлаа дэлгүүрлэг хүүхэд нь гүгэд орсон байна. Тэгээд ээж нь араас нь очиод за чи тэгээд юу авах гээд байгаа юм. Тэгээд дуртай юм очиод аав хурдл. За яваад аваад ир чи. Ээж нь зүгээс бол ийм л үг хэлсэн байгаа. Яваад аваад ир чи. Юу авах гэсэн аваад ир чи. Гэтэл нөгөө 5 настай хүүхэд нь яасан бэ гэсэн чинь бүр ингээ хөшөөш хөдөлгөөнгөө зогсоод нүдэнд нь нулимс зэлгэнсэн байна. Тэг чи яасан бэ? Тэр дуртай юм аваад ирээ чи. Тэгээд хурдан аваад гарыг гэтэл хүүхэд бол та намайг чи гэж хэлсэн. Гэт ингээд хоёр нүднээс нь бөө нулимс ингээ урсаад уйлсан байгаа. Тийм би чамайг чи гэж хэлсэн. Яагаад ингэж болохгүй юм бэ гэсэн чинь хүүхэд хэлсэн байна. Та намайг анх удаа чи гэж хэллээ. Та намайг дандаа миний бурхан, миний гэрэл гэгээ, миний аз жаргал, миний хөөрдөм хүү гэж дандаа дууддаг. Тэгэхэд та намайг чи гэж хэллээ гэж. Тэгэхээр бидний хувьд энгийн юм шиг атлаа энэ чи гэдэг үг тэр хүүхдэд маш одоо хүндэтгэлгүй мэт санагдсан. Өөрөөр хэлбэл тэр хүүхэд уйлж байна гэдэг чинь сэтгэл зүрхэнд нь одоо юм хүнзгий гомдол тээж ингэж очиж байна гэж. Тэгээ энэ одоо яг бодит кейсийг ярьсны дараа болвол би илүүтэй их бодсон. Тийм ээ. Насанд хүрэхчид бид бол бага насны хүүхдтэй харилцахтай энэ үг хэллэг энэ үгийн хилэмжийг бол маш бодож явах хэрэгтэй юм байна. Нөгөө талаас нь хэлэхэд та түрүүнд хэллээ энэ бол тэгшгэлтэй адилхан зүйл гэж байгаачлан яг хүүхэд юу сонсож өснө, ямар харилцаанд донд өснө, яг тэрүүгээр буцаад харилцаанд ордог байхгүй юу? Тэгэхээр одоо хүндэтгэлтэй, зөөлөн дулаан, халуун одоо энэ харилцаанд донд одоо өсөж торинсон хүүхэд бол яг бусдад харилцахдаа энэ харилцааны соёлыг бас давхар эзэмшээд бусдад харилцдаг юм аа гэсэн үг. Тэгэхээр өнөөдөр би Монгол Улсын боловсролын их сургуулийн багш Жүгдэр Намжилттай хүүхдийн эерэг харилцааны талаар ярилцж байгаа. Тэгэхээр эерэг харилцаа гэж ярихаар бас сөрөг харилцаа гэдэг юм гарч ирэх гэдэг тийм. Эерэг харилцаа гэж байгаа л юм чинь ярьж л байгаа юм чинь үүний эсрэг талд сөрөг харилцаа эсвэл харилцааны одоо арай бага эерэг харилцаа хандлан үзүүлээгүйгээс үүсэх сөрөг үзэгдэл юм нэг юм байх гэдэг шин. Тэгэхээр харилцааны эерэг харилцаанд орч чадаагүй эсвэл эерэг харилцааг бага мэдэрсэн хүүхдэд ямар шинж тэмдэг илэрх вэ? Энэ хүүхдэд энэ харилцах хэрэгцээ хомсдсноос хайрын өсвөлөнд нэрвэгдэнэ гэж сэтгэл судлаачид бол үздэг юм байгаа юм. Тийм хайрын өсвөлөнд нэрвэгдэнэ гэж. За тэгэхээр энэ харилцааны дутагдлалд орсон хүүхдүүдэд бас хит хитэн шинж илэрч болдог. Тухайлах юм бол биеийн хөгжил нь маш юм сул дорой. Өөртөө итгэлгүй. За сэтгцийн хөгжлийн хувьд бас удаашралтай. За ерөнхийдөө бол юм уур уцаартай, түгшүүртэй, тэ? За шинэ орчин тасан цогцохтой муу. За мөн одоо маш амархан айд сандардаг. Өөртөө итгэлгүй байх ийм шинж тэмдгүүд бол илэрдэг байгаамаа. Тийм учраас бид нар бол энэ бага насны хүүхдтэй харилцах энэ харилцааны асуудлыг бол маш чухалд одоо авч үзэх л ийм хэрэгцээтэй болоод байгаа. Одоо энэ биеийн хөгжил суларсан, сэтгцийн хөгжил нь удаашрсан, маш уур уцаартай, түгшүүртэй болцсон. Өөрөөр хэлэх юм бол харилцааны эерэг харилцааны дутагдлалд орсон хүүхэд засрах уу? Хэр хугацаа шаардах уу? Одоо энэ цаашаа хам шинж болж үргэлжлэх үү? Тийм энэ болвол засагдана мэдээж. Тэгээ энэ хүүхдтэй бол сэтгэл зүйчтэй хамт бол ажиллах нь бол зөв гэж бас би зөвлөмөр байна. Одоо мэрэгжлийн сэтгэл зүйчид байгаа. Тэгэхээр яг одоо энэ харилцааны дутагдлаас болоод сэтгцийн ийм эмгэгтэй түрүүний миний хэлсэн ийм хэв шинжүүдэд хамаарах ийм үзэгдлүүд хүүхд чинь илэрч байгаа бол та цэцэрлэгийн багшаас гадна бас давхар мэрэгжлийн сэтгэл зүйчтэй хандаад засах техникийн дагуу явах юм бол энэ одоо харилцааны өсвөлөнд орсон гэж одоо нэрлэж болно. Энэ зүйл бол засагдаж болох талтай. Тэгэхээр манай подкастыг сонсож байгаа эцэг эхчүүдээ, томчуудаа, бас хүүхдтэй ажилладаг багш нараа, ажилтнуудаа хүүхэд эерэг харилцааны хүүхдтэй зөв харилцахгүй байгаагаас үүдэлтэй эмгэг гэж айхтар юм байна гэж ойлголоо. Тэгээ энэ эмгэгийг магадгүй бич, магадгүй миний дүү, миний ах эгч хүүхдтэй бий болгоцсон явж байгааг үгүйсэхгүй юм байна. Яг гэвэл эерэг харилцааны энэ бүх хэлбэрүүдийг бид нар хүүхдтэй харилцаж байгаа юу, байхгүй байна уу гэдгийг мэдэхгүй учраас миний хүүхэд сэтгэл санааны хашрамтгай болчихсон, юмнаас их айдаг, имээдэг болцсон, бусдад болон өөртөө итгэл нь буурчихсан, ингэж явж байгааг үгүйсгэх арга байхгүй юм байна. Тэгэхээр энэ эерэг харилцаа гэдэг бол хүүхдийн, ялангуяа бага насны хүүхдийн хөгжил, хүмүүжил төлөвшөлд ямар их хэрэгтэй юм бэ гэдгийг
одоо бид нар ярьж байна эцэгчүүдэд. Тэгэхээр подкастынхаа төгсөлд хоёлаа ганцхан юм ил батлаа. Энэ юу юм бэ гэхээр томчуудын харилцаа, хайр халамжуул бүх хүүхдийг бүх талын хөгжилд хүргэдэг маш том тулгуур юм. Тийм. Тэгэхээр одоо сүүлийн үед бол энэ тархи судлалын шинжилгээ ухаан маш их хөгжиж байгаа юм. Тэгэхээр энэ дотор бол энэ бага насны хүүхдийн тархи яаж хөгждөг юм бэ гэдгийг бол судлаачид одоо судлаад маш олон юм онлын дүгнэлтүүдийг бол гаргаж ирж байгаа юм. За энэ дотор болохоор юу хамгийн чухал одоо сонирхол татж байна вэ гэхээр энэ бага насны хүүхдийн тархи ямар үед хамгийн сайн хөгждөг юм бэ гэхээр тайван, халуун дулаан, харилцаа бүхий орчинд хүүхдийн тархи бол хамгийн сайн хөгждөг юм а гэдгийг бол одоо шинжлэх ухааны онлайн судалгаа бол илтгэж байгаа юм л да. Тэгэхээр энэ харилцааны орчинд бүрдүүлж байгаа энэ субъектүүд бол нэгт гэр бүлийн орчин, хоёрдугаарт бол цэцэрлэгт ажиллаж байгаа багш, туслах багш, за мөн багш бус ажилчид маань байгаа юм л да. Тэгэхээр энэ харилцаа гэдэг энэ зүйл чинь л өөрөө тухайн хүүхдэд халуун дулаан, тайван одоо энэ байдлыг мэдрүүлдэг юм. Энэ тайван, халуун дулаан орчинд хүүхэд өсөж сурч боловсрно гэдэг нь өөрөө тархины хөгжилд хамгийн чухал, тархины хөгжилд хамгийн чухал нөлөө үзүүлдэг ийм зүйл байгаад байгаа юм л да. За баярлалаа. Үнэхээр сонирхолтой сэдвээр бас маш цаг үеийн гэж хийж болох ийм сэдвээр ярилцлаа. Манай Жүгдэр Намжил багш бол хэдийгээр залуу хүн боловч яг энэ хүүхдийн хөгжил хүмүүжил, ялангуяа бага насны хүүхдэд харилцааны сэдвээр одоо докторийн судалгаануудыг хийж яваа энэ цагаан судлаач багш байгаа. Тэгэхээр энэ ярилцлагынхаа төгсгөлд би бас нэг гоё үг хэлмээр байна л да. Хүүхдийг чин сэтгэлээсээ хайрал, түүнийг өхөөрдөж, инхрээл, илгэндээ нааж маш чанга тэгэр, түүнтэй бас ярилц, өөрийнх нь хэлээр шулган ярилц гэж. Өөртөө дасгаж дотн дулаан харилцаагаа мэдрүүл, хайр гэрэлцэн харцаараа инхрээл, бүү ээлж тайвшруул, хүүхдийг хайрлсны хариудал та хайрыг мэдэрнэ гэж. Тэгэхээр хүүхдийг хайрлсныхаа хариудал, хүүхдтэйгээ бид нар эерэг харилцаа үүсгэснийхаа хариудал ирээдүйд бид тэднээс итгэлтэйгээр нэхэх болно. Ингээд манай өнөөдрийн сэдв хүүхдтэй хэрхэн эерэг харилцах байвала. Манай өнөөдрийн сэдвийн зочноор Монгол Улсын боловсролын их сургуулийн боловсролын багш Жүгдэр Намжил оролцлоо. Танд баярлалаа. Баярлалаа.